2025 оны 6 7 сарын 16 билүү. 16-ны өдөр Instagram дээр бол дагадаг. За, Монголын нэлээ одоо юу гэдэг алдартай инфлюенсерүүдийн нэг болох Ваза буюу одоо Монголоос Англи руу дугуйтаа ингэж явсан Manchester United-ийн фэн залуу байдаг. Тэгээд тэр залууг болохоор би бол нэлээн дээрээс анх одоо яг юу гэдэг аялдаа гарахаас өмнө одоо юу гэдэг групп дээр янз бүрийн юм бичиж бариад ингэж байхад нь бол ингэж харж ирсэн, ямар мундаг юм бэ тэ. За, хөдлөлөө гэл ингээд бүгдээс эхнээс нь авахлаа дуустал ингээд явжсан. Тийм мундаг залуу байгаа. Тэр мундаг залуугийн дараагийн одоо бол аялал Солонгос, Япон, Австрал, тэгээд Америк гэсэн юм том аялын юу бол эхэлж байгаа юм байна лээ. Тийм учраас эхнийхээ ээлжинд Солонгосоор дайрч байгаа. Тэгэнгүүтээ бүр яг манай амьдарч байгаа хотын хажуугаар ингэж өнгөрч байна. За, тийм учраас юу гэдэг гэхээр би Instagram дээр нь бичээд холбогдоод ингээ уулзах боломж байгаа юу? Хоол идэх, хамтдаа хоол идэх боломж байна уу? За, бүр манайд хонох юм бол үнэхээр баярлана шүү гэдгсэн маш уриалгахаар ингээд авсан. Тэгээ одоо бид нар яг ингээд Йожуд ирж байна. Энд болохоор дугуйн замаар бол эндээ бол тамгаа дараад ингээ уулзах гээд одоо явж байна. За, Оги. За, Оги ч гэсэн бас юу гэдэг гэхээр олон подкастн дээр бол орохыг нь бол ингээ сонсоод ингээ бараг л таньдаг. Ирчихээ. 2 минутын өмнө газар ийм надад өгч өгсөн бэ. Өөр газар. За, энэ болохоор Йожуд байдаг Көмөнмүрэ кемпинжан гэж байгаа. За, тэгээд энд болохоор дугуйны зам бол яг энэний хажуугаар өнгөрдөг. Тэгээ энд бол нэг штамп нь бол энд байх ёстой. Сая сториг нь харсан. За, бараг ирж гин үү, бараг ирсэн ч байна уу мэдэхгүй байна. Тэгээ гадаа бол аймар бороотой байгаа. Тэгээд аймар даарч ийн гэж юм. Их л хүнд өдрийг сонгоод хүнд одоо аяллыг бол хийж байгаа юм байна. Эндээс л одоо олж уулзсан да. Биш, энд нэг жижигхэн. За, уурлц. 300 захтай. Уурлц. Ээ хөрх. Йожуд болохоор энэ дугуйных нь дардаг тамгатай хэсэг нь бол байдаггүй юм байна. Тэгэхээр энэ Йожугийн хажуу талын Йожу пуу гэх газар тэнд бол тамгыг нь бол дардаг юм байна. Тэгэхээр тэр тамга дардаг газар хүлээе гэж шийдээд явж байгаа. Тэгээд 20 км үлдсэн байна гэж байна. Даарч нэг аймар хүйтэн болчлоо. Тийм учраас хурдан очиж уулзаж авахгүй бол даарч байгаа. За, энэ болохоор Йожу пуу гэдэг байгаа. Энд болохоор одоо ингээд ёстой нэрээ дугуйчид маань энд ирж тамгаа дардаг юм байна. За, тэгээд манай залуу болохоор эндээс гарсан гэсэн. Эндээс гараад одоо бидний байгаа газар чинь бол хаана вэ? Энэ цэг байгаа. Өөрөөр хэлбэл Ипүпү, Йожупу, Кангчонпу гэдэг энэ гурван газар дээр бол ингэж дардаг юм байна. Эндээс бол ингээ ингээд бол ирж байгаа юм байна. Яа, цаашгаа бол зам бол ёстой аймар хүнд харагдаж байна да. Явах юм байна да. Одоо эндээс л ингээд ирнэ дээ. За, энэ болохоор Йожупу буюу одоо энэ усан цахилгаан станц байгаа. За, тэгээ Йожуд болохоор яг 3 байдгийн тэр нь болохоор нэг нь Ипүпу, Йожупу, Кангчонпу гэд Наманган гэж ярьж байгаа. Өмнөд хам мөрөн. Тэгээд энэ өмнөд хам мөрөн нь одоо тэр хойд хам мөрөнтэйгөө нийлээд Сөүл рүү болоод цутгадаг байгаа. За, ус нэлээн их байна да. За, энэ л гүүрээр цаанаас давж ирнэ дээ. Хүлээж дээ. За, одоо яг 7 цаг болж байна. За, бид хоёр болохоор одоо ингээд Йожупу дээр бол хүлээж байгаа. О, ирж байна. Тийм үү? Дугаарч. А? Мөндөө баг. За, тэндээс гэрэл бол асч байна. За, энэ цагаар одоо дугуй явахгүй юм чи бараг л энэ мөндөө. Вау, респект. База. Аа, ийм аймар бороо. Ваа. Аа. Яа. Ваа. За, сайн байна уу? За, сайн байна уу? За. Аа. Сайн байна уу? Яа, үнэхээр бахархаж шин нэрээ. Яа, ингээ ирж байгаа хэрэг. Бахархмаар юм аа нэрээ. Үнэхээр бахархаж. Баярлалаа. За. Үгүй яа. Би ч дугуй чиглэж аймар идэнэ. Тийм үү. Өдөр нь аймар бага идэнэ. Би өдөр бараг л юм. Тэгээ сонин. За, энд Вейн Рунигийн гар үсэг. Тэгээд Немани Видич, Wes Brown. West Brown. Тэгээд Сар их гэсэн тий. Луис. Луис Сар. За, ийм олон том том тоглогч нарын гар үсэгтэй. Одоо энэ дээрээ бүгд нэггээр нь гар үсэг зурлаа гэж бодлоо. Тэгээд л одоо дүүрэн дээ. Уул нь болохоор өнөөдөр болохоор Ваза хөдлөх ёстой байсан. Тэгээд ч болоод одоо яг энд Солонгос бол маш их хэмжээний бороо орж байна. Үүнээсээ дамжуулаад энэ тэнд бол том том осол буюу одоо борооноос үүдэлтэй уулын нуралт болоод замууд ингээд нурж унсан тийм том том ослууд бол гарч байна. Яг борооны яг эд голомт гэх үү, одоо их хамгийн их бороо орсон газарт бүр 50 см хэмжээтэй болоод бороонууд орсон нь одоо Вазагийн дараагийн цаашаа явах юу нь бол ингээд нэг өдрөөр одоо хойшлогдож байгаа юм байна. Хэдийгээр одоо юу гэдэг хойшилсон ч гэсэн эмнэлэгтээ үзүүлээд, за бас одоо гар нь байсан гэмтлээ ямар ч гэсэн үзүүлж харуулсан учраас зүгээр ч нэг болоод ингэж хойшлуулаагүй. За, тэгээ одоо бид хэд болохоор байгаа монголчуудаараа гоё уулзаад Вазагийн аяллын гоё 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 яриануудыг гоё сонсонгоо гэж уулзах уулзалт бол явагдаж байна. өөртөө бол анхан хоолой. Тийм, 다 맛있고. 일행 힘 гаргаж ирээд нөгөө мөргөө. За, баярлалаа. Сайн хооллоо. Тэг, баярлалаа опа. За, баясуу. За, аялалд ойр зур хэрэгтэй Дайсогийн бол бид цуглуулад авлаа. За, одоо энэ чинь тэгэл том түүхийн жижиг бол гэрч болж штэ. Манай хоёр тэгээд удахгүй тэгээд ямар агаатайгаа зураг авах болсноо бол мэднэ дээ. За. Ирэх байхаа. Дараа бүр аялахаа дуртай юм. Тэгнэ. Тийм, өөр аяллаараа. Дараа нь эхнэр мэхнэртэй болоо өнгөрч. За, баяртай. За, баяр. Bye Bye. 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 Аав юм аа. Сайн хийсэн байгаа. Тий. За, энэ гоё амттай попкорн авсан. Тэгок. За, кино үзнэ. Юрийн галавын цэцэрлэг. За, шинэ season эхэлсэн Jurassic World. Ямар байх юм бол? Ваза, Хоги бид гурав одоо өнөөдөр кино үзнэ. So I met an alien. He's kind of grown on me. At least he's not grown in me, which was a concern for a little while. I'm great. За. Тэгээд аялал гарахад бэлэн болж байна. Тэгэхээр харин цүнх байгаа тийм. Вазагийн дугуй куб гэдэг нэртэй. Уулын болон одоо юм юун замд бол маш их тохиромжтой хамгийн best дугуй. За. Гадаа бол үнэхээр nice. Бороо орохгүй бүрхэг. Ёстой дугуй унахад их тааламжтай цаг агаар бололтой. За. Авчицсан. Хамгийн анхны уулзсан газар л хүргэж өгөөд энээсээ Ваза цаашаагаа аяллаа үргэлжлүүлнэ. Би цаашаагаа эгэл жирийн амьдрал руугаа эргэн орох нэ. За, анх уулзсан газар дээр ирлээ. Йоо. Цаг агаар хэвээр. Оо, хүмүүс гүйжээ. Явсаа. Bye. 화이팅! Амжилт хүсье. Монголын залуучууд, Монголын одоо энэ Z үе ямар хүчтэй мундаг байна. Вау. ирж шүү. За. Дүүгээ явуулчлаа. Хэдийгээр одоо танихгүй ч гэсэн мэдэхгүй ч гэсэн анх удаага уулзаж байгаа ч гэсэн тэд аймар тийм хоногсон дотно санагдаж байна. Тэгээ яах ч аргагүй нэг сонирхолд нэг ч юм уу байн харсаар байгаад үзсээр байгаад ч юм уу бас бахархсаар байгаад ч тэр юм бол саяын 2 өдөр хоног болоод ерөөсөө одоо юу гэдгийг гадны хүн хэн нэгэн гэж ерөөсөө тийм бодогдсонгүй. Яг л миний дүү ирээд явчлаа. Тэгэхэд л бол төрсөн очроодоо баазадаа одоо зорьсон зорилго тэр бүхэн болгоно ингээд билээсэ бүтээсэ амжилт гээд энэ удаагийн миний өөрийн жижигхэн одоо влог маань энд хүрээд өндөрлөж байна. Ингээд дараа гоё баяртайгаар ялалт амжилтаар авчрахад нь эргэн уулзъя. Bye.